Hello, юу байна бахав дээ. За тэгэхээр шинэ бичлэгэндээ тавтай морил. Тэгээд удаан бичлэг хийгээгүй удсан байна. За тэгэхээр би танаар шинэ Эперкона танилцуулъя. Гоё никтэй болсон. Тэгээд одоо надад 49 subscribe-тайгаа. Тэгээд 50 хүрчихвэл яг хөө болмоор л юм да. За тэгээд би өнөөдөр та нарыг яах гэж утсан бэ гэхээр мэдээч сайн мэдэхгүй байна. За би ямар тач бэлгэндээ гоё ийм бамбар шавсан. Энэ бууч авсан. Тэгээ ийм бууч байна. Мар байна уу? За өөр нэг утасны бай ингээд бариад яваад байсан шүү дээ буугуулчиг. Тэрийг авсан. Бас бэлгэндээ энэ приколыг авсан. Ба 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 цэцэг. Ой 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 ой. Авч ирсэн шугад тэгээд би чимээгөө оронд ороо суучлаа. За тэгээд жоохон шинэ приконд болсон болохоор би ингээд ер нь бол хэрэг бол та нарыг дуудаагүй лээ. Зүгээр та нартайгаа жоохон уулзах гад дуучихсан. Тэгээд энийг үзэж байгаа миний хамгийн сайн найз Мичтма байвал бас Мичтмагийн ингээд эгч дүүс мүс аав ээж нар нь байвал баярлаа гэд миний YouTube-ийг дэмждгээр баярлаа. Тэгээд бас сайн найздаа хайртай шүү гэж хэлье. Тэгээд миний шинэ бичлэгийг оруулсныг хараад гайлж авах уу. За тэгээд намайг та нар юу бүгд зүүцсэн гэж гайхаж байгаа байх л та. Би өөр өөртөө бэлэг болгож авсан шүү. Энэнтэй адилхан болох гэж тоглосон. Mr. Brain-ийн яг гамрууштай адилхан хэмжээтэй. Hello. Ombo. Hello. My name is Nita. What's your name? Нэрээ name. Name. What's name? What's name? What's name? What's name? What's name? Don't you have a night? Одоо 7 цаг 34 минут болж байна. Тэгээд миний цөдөр болоод 2 хоног өнгөрсөн байна. Биш ээ. 1 хоног өнгөрсөн байна. Биш та. Хүү. А тийм 1 хоног өнгөрсөн байна. Тэгээд 7:34-өөс би танартайгаа мэдлж байна. Оройн 7:34 минут. Бид тэр тэгээд одоо унтах гад байж байна. Тэгээд би 37 мянгтай болчихсон байсан. Уг нь бол 40 байх хэвээр. Би тэгээд данж 20 мянгаар нь юм авсан мөнгөө хийсэн юм. Тэгээд ямар ч хэдүүлээ хэдэн 7 хоног болох нь үгүй үзнэ. Тэгээд маргааш бараг миний нэг өдөр хах. Би миний нэг өдрөө оруулах гэхэл жоохон болохгүй байгаа. Тэгэхээр амралтын өдрөөр оруулт юм ээ гэж миний нэг сэтгэл төрөөд байгаа. Скол завтаа үедээ хичээлдээ тараад хичээл орохоос өмнө гэсэн байгаа. За тэгээд нэмж хэлэхэд Oyster минь маань хоёр шинэ төрлийн гарсан байгаа. Нэг нь үзмээ юу. Нэг нь үзмийн ягаа, нөгөөх нь болохоор нэг жоохон цэнхэрдэн өнгө гарсан байгаа. Жоохон ингэ байхгүй л байна л. Гэтэ энээс арай өөр шүү зөө. Энийг цагаантай холжингууд тэр гарсан өнгө шүү зөө. Баг цагаантай холиорой. А яг энэ ийм өнгөтэй гарсан байсан. Тэгээд тэр яг ийм өнгөтэй нь болохоор жоохон шарсан хүмүүсийнх, нөгөө нэл ягаан нь болохоор тийм шасан өнд чансан өндөгтэй юм бэлээ. Тэгээд бас энэ маань энэ Oyster-ийн хоёр шин төрөл нь болох манай event гэж өөр нэг event гэж гэх юм бол Чамигийн Ирландад байгаа Бонтари, тэрийг маань та нар хэврээ эрзэн чихээ амар санагдвал тэрийг тэгээд та нараа авч явахыг би санал болгож байна. А чивээс хийж явахыг хүсвэл Oyster-ийн яасан шинэ хоёр төрлийг идэхийг би та нар санал болгож байна. За, тэгээд энэ бол манай event гэж байлээ. Тэгээд би унтахгүй. Тэгээд part 2-оор уулзъя. Энэ мэдхгүй мэдгүй мэдгүй нэг бичлэгийн part 2. Баяртай.